цаанаа хөдөөж их сургуулийн 1-р дамжааны оюутан Адисрам байна. Нутгаараа бахархи би даалтын хүрээнд та бүхэнд өнөөдөр миний энэхүү видеог хүргэж байна. Ингээд хамтдаа Монголын Швейцар гэдэг хөвсгөл нутагтай танилццгаая. Хөвсгөл аймаг нь Монгол орны хамгийн хойд хэсэгт Сибирийн өндөрлөгтэй залгай байрладаг учраас хөйтөн сэрүүн уур амьсгалтай юм а. Байгалийн үзэсгэлэнт газар түүх соёлын үнэт төв ой хөвч нуур цоромгих үзэсгэлэнт байглаараа алдартай. Дарахад, хотхойд, цаатан, урайхай, бурайд, халах гих олон ясны үлгий болсон дүгэлээ. Азийн хамгийн өндөр буган чулуун хөшөө. Хөвсгөл бол буган чулуу хэрэгсүүрийн хамгийн их төвлөрсөн бүс нутгуудын нэг юм. Хөвсгөл аймгийн төв мөрөн хотоос баруун зүгт 35 км зайд орших Эрхэл нуурын баруун талд улаан талхай уулын бэлд орших уг хөшөөний өндөр нь 384 м, 3000 орчим кг жинтэй. Уг уулын бэлд 5 буган хөшөө, ойр орчимд нь 1-2 м өндөр төрүүлжин болон дугуйн хэрэгсүүрүүд бий. Ийхүү буган хөшөө нь Монголын хамгийн өндөр буган чулуу хөшөө бөгөөд Хөвсгөл аймгийн түүх соёлын өвийг харуулдаг чухал дурсгал юм а. Хөвсгөл аймаг Улаан уул Эренжин Лөм сумын нутагт байрлах хордол сардгийн нуруу энэ ихэвчлэн урдаас хойшоо уртаргийн дагуу хурц шав хориотой. Тектоник хагарлын ам цавыг дагаж тогтсон гүн нарийн хавцал хөндийгөөр игч савцсан хажуутай. Дарахтын хотхор руу харсан баруун хажуу энэ маш их игц байдаг бөгөөд уулуудын хамгийн өндөр цэг нь 3130 м өндөрт оршино. Хар мод голсон шинсэн ой. Монгол орны улаан намд орсон цоохор ирвэс, халиун буг, хүрэн баавгай, янгар ямаа, тас, бүргэд, ял зэрэг шувуутай байгалийн үзэсгэлэнт газар юм. Хөвсгөл аймгаас төрсэн түүхэн алдартай хүмүүс. Хөвсгөл аймаг нь улс төр урлаг соёлын олон алдартны төвөөсөн нутаг юм. Шадарван, Чингүүн жав, Жалхан цудах дамдан газар. Монгол улсын бандрыг ил даваад орж, лам жавын гомб, Бонцгийн шавдар сүрэн, Баяраагийн чимд өндөр гонгор гих олон улс төр нийгмийн зүтгэлтүүд төрснөөс Шадарван Чингүүн жавыг онцлмаар санагдлаа. Шадарван Чингүүн жав. Чин улсын эзэн хааны өөдөөс сүрж бослог гархан зөрөгтэй тэмцэн энэ тухайн үед санаанд багтамгүй ир зэрэгтэй явдал байв. Манжууд ихээхэн хүчээр бослохыг дарж 1757 оны 3 дугаар сарын 11-нд цогт их оронч Чингүүн жавыг 2 хүү болон түүний гэр бүлийн хамт Бээжин цааслан хөнөөж удмаар нь хүсдэвтэрчээ. Чингүүн жавыг эргүүдэн шүүж улаасгасан 81 цаасны нүгээр гарч ирсэн махыг талчин хааж тамлаад өгөхгүй болохоор нь толгоог нь авч өвчүүг нь хадаж зүрхийг нь сугалсан гэдэг. Хичнээн тамлан тарчлахсан ч ганц үг ган хийгээгүй мөртлөө миний зүсэн өшөө заавал авагдана гэж хэлээд амьсгалаа хураажээ. Үндэсний баатар Шадарван Чингүүн жав 47 наснда ийхүү нас эцэслэв. Гэвч тэр цагаас хойш Манжийн хааны ширээ батгүй болж өөдлөхгүй явсаар мөхөж Манж үндэстэн гэж үгүй болсон. Ямар ч ялах бололцоогүй үед хотхойдын Чингүүн жавыг эхлүүлсэн тусгаар тогтнолын төлөө тэмцэл Монголын түүхэнд томоохон үүдэлжээ. Мөн хааны Иржүү хотын төр. Мөн хааны Иржүү хотын төр нь Хөвсгөл аймгийн ар булаг суманд орших улсын хамгаалтанд байдаг түүх соёлын дурсгал юм а. Хөвсгөл аймгийн ар булаг сумын нутаг Дэлгэр мөрний хойд хөвөө Алтангад суулын архад 13 дугаар зууны Монголын хаан Мөн хааны хөшөө орд харшны үлдэгдэл эвдэрхий болгос бий. Хөвсгөл далайн намаг. Өрт цагт Хөвсгөл нуур оршдог газар өргөн удам хөндөй сайхан ногоон тал нутаг байжээ. Тэнд нэгэн үзэсгэлэн тохин амьдардаг байсан бөгөөд түүний нэрийг Далай эх гэдэг байв. Тэр охин ухаалаг, ариун сэтгэлтэй, нутаг орноо хайрладаг, хүн бүрийн сэтгэлийг татсан нэгэн байсан гэдэг. Гэвч нэгэн өдөр түүний гоо үзэсгэлэнд сорон цэмэд татагдсан хар нүдэн залуу холын нутгаас ирж түүнийг өөрийн болгож авахыг хүсжээ. Гэвч Далай эх нутаг өсөө орхихыг хүсээгүй учраас татгалцсан байна. Тэр залуу уурлаж чи надаас зүгтвэл энэ хүндийг чинь нулимсаар чинь дүүргэн гэж хараажээ. Охин айж гүйсээр уйлын орой дээр гарч нутгаа харсаар энэ ариун газраа бузралахгүй тулд би өөрөө энэ газарт уусыг химэн залбирч уйлсан гэдэг. Түүний нулимс асгараад тэр хүндийгөөр усаар дүүрч өнөөгийн Хөвсгөл далай бий болжээ. Түүнээс хойш хүмүүс Хөвсгөл нуурыг Далай эхийн нулимс гэж нэрлэдэг болсон гэдэг. Харин охины сүнс нуурын гүнд оршиж усны тунгалаг ариун байдлыг хамгаалж байдаг хэмээн нутгийн ард түмэн ярилцдаг үлээ.